байхгүй болчлоо. За, ер нь бол таныг ажиллаа авахд хэдэн лицензтэй байсан юм? Энэ уул уурхайн чиглэлийн одоо зэгцэлж байгаа мэдээж ажил авсан үед бол ажлын амжилт гэж байгаа бах. Хэдэн лицензтэй байсан? Яа зэгцэлсэн? Одоо ямар байгаа юм? Бэ гэдэг нэг асуулт их сууя. За, ганц өксайдаас сууя. Яагаад тэр кадастрын зураг удаасан кадастртай холбогдлоо зургтай холбогдсон асуудлууд үүсээд идэв юм бэ? Энэ одоо ямар учир шалтгаантай байсан юм бэ гэж. За, байнгын орооноос асуусан юм. Энэ лицензийг лицензтэй холбогдлоо уул уурхайтай холбогдлоо энэ ашигт малтмалтай холбогдлоо асуудлууд дээр байн байн ер нь хүн болгон дуртай болгонол хориг тавьж энэ зөвшөөрлийг цуцлах юм а. Олгохгүй. Би зарим миний юм дээр нь юус ойлгохгүй байгаа. Надд бол энэ салбар хол гүндийн салбар. Би ихтэй мэдхгүй юм байж магадгүй. Төрөнд нь олгогдсон зарим нэг зарим одоо бас нэг ярих нь бол төрөнд нь олгогдсон зарим нэг лицензүүдийн одоо ашигтай байхын үүднээс одоо энэ лиценз олохгүй хориглоод байгаа их хурлаараа ч хоригддаг. Бусад албан тушаалтнууд нь ч хоригддаг. Тийм ээ. Ерөнхийлөгчөнд хоригддаг. Энэ асуудлыг яаж цэцгэлх юм? Төрийн ажил төрийнхөө ажиллаар л явах ёстой шүү дээ. Хин дуртай нүүржилжэл энэ хориглоод хаагаад боогод байх юм бол энэ төрийн ажил, төрийн албан тушаалтан, төрийн ажилчид яаж ажиллах юм хэмэ гэж. Энэ талар байнгын хорон дээр асуудал хэлцээ гэж яаж яригдсан юм. За, өнгөрсөн 2 дахь өдөр яамных нас асууя. Шинжлэх ухааны академийн эрдэмтдтэй 67 академич нартай нийгмийн бодлого боловсрол шинжлэх ухааны байнгын ороо уулзалт хийсэн. Нээлттэй ярилцлага хийсэн. Энэ ярилцлаган дээр тэр 67 эрдэмтэн тэр сайд нарын зөвлөлд 25 жилийн өмнө тэр таван толгой ордыг ашиглах тал дээр оруулж ирсэн илтгэлээ тавьж илээ. Энэ дээр яамныхнаас хүн өрөөд ерөөсөө ирээгүй. Энэ дээр тэр зөвхөн одоо биднээс ашигт малгавшаан гадагш нь гаргаад зараад байдаг, тишнээ саяар нь гарах юм яриад байдаг, олборлох юм яриад байдаг. Энээс үүдэлтэйгээр тэр таван толгойн гүнд нь байгаа тэр хэд хэдэн уурхай, тэр амд нь байгаа тэр чиглэлээр нь бүр судалгаа хийж гисэн 6 үйлдвэр, 6 төрлийн одоо дагалдах хиймийн үйлдвэр, хийм аж үйлдвэрийн үйлдвэр байгуулах тийм технологи, тийм шинжлэх ухааны тайлбартай үндсэлтэй тайлбар тэр академич нар хийж илээ шүү. Энэ талар хийсэн судалгаа өнөөдөр бас энэ тухайн асуудал яригдж байгаа энэ үед одоо та бүхний бас мэрэгжлийн усуудын дүгнэлтийг яриаг сонсъё гэж бодож байна. За, оюу толгойн гэрээний асуудлаар ярьж байна л да. Өнөөдөр яг зоригтой асуудал олж ирж байгаа боловч дан зоригтруулах хандаж яриад байна асуудлыг. Нөгөө хоёр гэрээ хийсэн цуг сайд нь байгаа шүү. Холбогдох хариуцлагыг холбогдох асуудлууд дээр энэ хоёр сайд нь яагаад дугуй суугаад байна? Энэ дээр бас зэрэгт хариулахгүй юу? Зоригт сайд. За, ашигт малтмуулын тухай хууль, ашигт малтмуулын тухай хууль 2006 оны 7 сар шинжлэгдэж тухайн жилийн эцсээс одоо хэрэгжиж эхэлсэн. Нийт 2006 оны одоо 12 сард 5357 лиценз байжгаад 2008 оны эцсээр намайг ажил авахд бол 5200 лиценз байсан. Яг өнөөдрийн байдлаар аваад үзэх юм бол нэг сарын 10-ны өдрөөр 4141 лиценз байгаа. Өөрөөр хэлэх юм бол 1000 гаруугаар уурсан. А цуцлсан лицензийн тоо бол 1169. А тэгээд дуусгор болсон буцааж хүлээж авсантайгаа нийлээд 2050 орчим лицензийг бид нар буцааж цуцлсан дуусгор болгосон ба. А нийт Монгол улсын газар нутгаар ярих юм бол Монгол улсын газар нутгийн 16.6% хүртэл одоо энэ лицензтэй талбай буурсан байгаа. Та бүгд санаж байгаа 2005 он гэхэд бол жишээлбэл 40 гаруй хувьтай байсан энэ лицензтэй талбай. Өнөөдөр бол 16.6 хүртэл буурсан. Энэ бол яг нэг талаас бас төрийн хараа хяналт лицензүүд дээр бол чангаж байгаагийн нэг илрэл. Сүүлийн 2 жилийн хугацаанд ялангуяа лиценз олголт дээр тавих хараа хяналтыг бол бид нэлээ сайжруулсан. Өөрөөр хэлэх юм бол хайгуулын лицензтэй хүн бол урд өмнө жишээлбэл тайлангаа өгдөг. Уулын ажлынхаа тайлангаа өгдөг байсныг бол одоо бараг 100% болгосон байна.
а тайлан худлаа өгсөн, тайлангаа өгөхгүй байгаа хүмүүсийн лицензийг шууд цуцладаг болсон байна. Энэ мэтийн хараа хэлтүүд сайжирсан нэг талаараа. Тийм учраас лиценз болголт багассан. Лицензийн хэмжээ буурсан. А нөгөө талаас нь бол яг хав бас манай улсад санхүүгийн хямралтай холбоотой ер нь бол манай улсад одоо уул уурхаг тойрсон энэ улс төрийн процесстэй холбоотойгоор хөрөнгө оруулалтын хэмжээ бол жижиг лицензүүдээр бас багасч байгаа тийм үйл явц бас явж байна гэдэг бол манай гишүүд бол бас харах баха. Ялангуяа эрдэс баригийн чиглэлээр баримтлах бодлогыг хэлцэхүүдээр бол энэ дээр бас нэлээд нухацтай ярих юм шаардлага гарна баха гэж бодож байна. Ганц үсэд Тэр нэг 25 жилийн өмнөх юмыг тэр мэрэгчлийн хөнгөөд тэр ачаалаг бол байгаа юм уу? Тэр сайтууд нь хоёр сайт давчхан давчхан харуулж байгаа. За ганц үг сайт. Тэр ойлголгоо гэрэний. За би ойлгохдоо энэ нөө ойн сам усны сам бүхий нөө усны урс бүлт их хөө хуулийн талаар асуулаа гэж ойлгосон. Тэгэхээр энэ дээр бол үндсэндээ бол яг л яаж энэ хугацаа нь ингэж л таарч байгаа. Хууль маань өөрөө бол жижиг форматаар бичигдсэн үүсэн бага хууль гарсан. А хийх ажил бол үнэхээр их хууль эс. Одоо би хэлж байгаа шүү дээ. Нөхөн төлбөрийн асуудал гэдэг чинь нөхөн төлбөр дээр очоод тэр тухайн аж ахуйн нэг лиценз эзэмшиж байгаа талбай хэд хэд байгаа байхгүй нэг аж ахуйн нэг. Тэрийг салгах хэрэгтэй. Яг цуцлж байгаа талбайг нь салгах хэрэгтэй. Тэгээд нөгөө бүх аж ахуйн тооцоонуудыг салгаж янзлах хэрэгтэй. Ихэвчлэн ингээд маш их ажил байгаа. Тэгээд бид нар бол үнэндээ байгаа болцоогоор л хийсэн юм. Үнэхээр ерөөсөө цаг наргүй л ажилласан манайхан бол. Оюут толгойн хувьд бол бид нар хуулийн дагуу бүх гэрээгээ хийсэн байгаа. Засаж сайжруулж байгаа нөхцөл болцоо бол бас ганц нэг боломжууд олдож байгаа. Тэр хүрээнд бол бид нар шил одоо энэ оройлтын хууль гарчсантай холбоотойгоор бид нар дахиад аваа боломж олох хувилбар энтергээд энэ дээр бол бид нар бас тодорхой төвшөнд ажлуудаа хийгээл явж байгаа. Жишээлбэл энэ дээр бид нар шил байгуулчны ямхад бол усных нь асуудал дээрээ өшөө мониторингийн чиглэл дээр нэмж одоо шаардлага тавих жишээ нь ингээл явж байгаа. За, барьж цагцаа. Би одоо ойдлогоон гэрээ төсөглийн ахалт хийсэн үнийн хувьд бол нэг ч удаа энэ асуудлаас буцаж байгаагүй. Бүх одоо хариулах ёстой газар нь радио, телевизээр, их хурлын гишүүн, засгийн газар холбогдох бүх хүмүүст нь бол хариулдаг. Одоо ч хариулна шаардлагатай гэж байна. Тэгээ тодорхой асуудлуудаа бүгдэнд нь хариулнаа. Баярлалаа.